одоо мөрөөдөл тэр алсын хараага олж хараг юм чи би их уулаарч шавах дуртай л да. За одоо бомб дуулын ороо юм тий. Хамгийн төшөөгний оргил гээд. За энэ оргилыг одоо эндээс их зааж өг тэр шүү гэж хэлээд хөөхдөд нэг баг гаргаад тийшээ явуулах юм. За тэр лөө яг тэр төшөөгний оргиллыг олж харсан баг бол тэн дээр гарахад бол яаж хийж байгааг харчихна. Харин олж хараагүй хүмүүс тэр төшөөгний оргил дээр гараараа гэж зааж өгөх явуулах юм бол явжгаад замда ядарн цангам үлсэн тэгээд за нөгөө мэдхгүй төшөөгний оргил нь хааж байгаа юм тий. За ер нь болие буцъя гэхэл ингээ буцна. Тэр энэ дэр би их жишээ ярих дуртай. Харин тэр ориглыг хэн зааж өгсөн юм бэ гэвэл аав гэж зөвлөж өгсөн тий. Хүүхдэд маш олон зүйл мөрөөддөг ер нь. Ан мөрөөдөхгүй хүүхдэд гэж байгаа асуудалтай шүү. Тэр энийг мөрөөддөг болох хэрэгтэй тий. Мөрөөддөг хүүхдэд их байна. Энэ маш сайн. Харин энэ мөрөөдөл дотор нь үнхээр чухал зүйлүүд яа гэдэг чиглүүлэх хэрэгтэй. Манай хүүхд юу ч чадчих дээ. Одоо юу ч чадахгүй нэг маш сайн болж хараад энэ үн чиглүүлээд харин урмын хуулах биш дээ. Нөгөө урмын хуулахаар ууц нэг мөрөөдөл нэг юм ярихаар ингээд болт их ингээд би ч юмас тийм л аа байсан л та. Тийм учраас хүүхдүүд нь баг нээж хэлхээ болчихдээ дээ. Оо ингээд хэлхээ за болохгүй гэж хэлэн за болио болио хэлхээ болчихдээ ийм ярихаар бүтэхгүй гэдэг мөнггүй гэдэг тийм гэдэг л. Ийм байдлаас болоод хүүхдүүд нь хаа тэр илүү аав ичэд мөний энэ дээр хүүхдүүдэд чихээ их өрөө гэж хэлмээр тийм чихээ нээж өрөө урдаас нь хилээ амаа эхэлнэ гэвч илүү чихээ нээгээд тэднийг сонсоох гэдэг үнхээр чухал юм байна гэдгийг одоо өөрийн төвчлөгээр олж харж байгаа. Бас ийм баяр сүлийн одоо сайн хийж байгаа шин. Тэгээ энэ дээр хүүхдүүдэд илүү яг одоо чиглүүлэх. За зүгээр юм аман яриад тийм мөрөөдөхөд мөнгө төлөх юм биштэй гэдэг. Нэрэл бид нэр ингээ заримдаа мөрөөдөхийн тулд заавал энэ тийнд очиод мөнгө төлөөд эсвэл тэр нь биднээс юрдөөсөө ямар нэг юм гарахгүй те. Яг үнэхээр мөнхийн эзэн биднэрт тэр зүр сэтгэлийг өгж л байгаа, тэр мөрөөдлийг өгж л байгааг улам илүү цааш нь дэвжүүлэл, улам илүү өсгөөл, улам илүү хөгжүүлэл байх хэрэгтэй гэдэг тийм ээ. Харин яг саяны ахын хэлсэн дээр та хэд яг залуучууд мэн манай аав ээж мөрөөдлийн минь ингээд чиглүүлээд өгчөөсөө ингээд дэмжиж өгчөөсөө гэж яг ямар талаас илүү хүсдэм болоо тэр талаараа хуваалцаач залуучаа. Аа тэгээ хамгийн анх одоо хуваалцах үед нь эцэг их нь хэрвээ тэр хүүхдийг урмын өгөхгүйгээр одоо чи чадахгүй үлгэр яриад ээ ч юм уу те ямар ч зүйл ингээд шууд ингээд тими сөрөг тийм зүйл хэлэх юм бол манай тэр хүүхд дахиад ингээд тийм зүйл хуваалцахгүй мөрөөдлөлтгүй тийм болох боломжтой байхгүй. Тэгэхээр миний хувьд хамгийн түрүүнд урмын үгийг л эцэг их хамгийн түрүүнд өгөх ёстой зүйл юм лөө. Дээр нь тийм шүү. Хамгийн хилээд урмыг хэрэг чухал хэрэгтэй. Тэгээд дээрээс нь бас яг тий чи чадна гэхээс илүүгээр бас чи чамаг энэ зүйлийг хийж чадхад бид нар юугаар туслах вэ гэдгийг бас өөрсдөө гарч олох хэрэгтэй. Тэгэл яг миний хувьд гэвэл тий олон мөрөөдөл ингээл байдаг тий. Тэгэл тэндээсээ бас яг үгээр миний амьдралд юу хэрэгтэй вэ? Би алийг нь чадах вэ гэсэн тэр зүйлээ зориг болгоод авч явах хэрэгтэй. Тэгээд тэрэн дээр бас ингээл олон зүйл ингээл мөрөөдж яхад ээж аваадтай ингээл хоорон ярилцаж би ийм юм болохыг хүсэж байна гэхэд тэндээс надад хамгийн хэрэгтэйг нь хэлж өгөх хамгийн сайн зөвлөгч бас байх хэрэгтэй. Тэгээд үнэхээр бид нэр таны гэр бүлийн амьдрал нэвтрүүлэг маань бидний гэр бүлийн нэгэн гишүүн болсон өсвөр нас залуучуудтай харилцаа тэднийхээ мөрөөдлийг олж мэдж тэдний мөрөөдлийг дэмжиж урамшуулж хөвөлх талаар ярилцж байгаа юм лээ. Үзэгчдээ тэгээд бид нэр одоо нэвтрүүлэг маань яг өндөрлөх төхөж байна. Тийм болохоор яг бас та нарт ингээд микрофоныг бас нээлттэй орхимоор байна. Бас та хэд үнэхээр Монголынхаан залуучуудыг тийм ээ сайхан өсвөр насны хүмүүс ингээд юу гэж урамшуулмаар байна? Урмын үг хэлээч. Тэгээд миний хувьд хэлэхэд бол миний бурхан те эзэн Есүс Христ бол өөрөө бол мөрөөддөг те мөрөөдлөө биелүүлдэг тэр мөрөөдлөө тээдэг эзэн гэж би итгэдэг. Тэгээд бидний бүтээхтэй хүртэл бид мэддэг олон хүмүүс Есүс Христ гэдэг ингээд аа тийм миний бурхан би бурханаа тэгж хардаг. Энэ дэлхийг бүтээхтэй хүртэл мөрөөдөд те намайг бүтээхтэй хүртэл хүмүүсийг энэ гайхалтай хүн төрлөختийг бүтээхтэй бүр мөрөөдөд сэтгэл дотроо бүр тэгээд бурхан одоо бидний бүтээсэн гэж хардаг байгаа.
Тэгээ тийм яг тиймгүй би бас итгэвч залуучуудтай зөвлөхөд те бидний дотор байгаа тэр бүтээлч чанарууд бидний дотор байдаг тэр мөрөөдөх тэр бурхнаас өгсөн чадвар бэлгүүдийг те бид нар ашиглаад мөрөөдөе те бурхнаас гой үнэхээр мөрөөдөл байхгүй юмс сүндөө байгаа. Миний хувьд ч гэсэн тийм байсан. Тэг мөрөөдөлт болыг энэ дээр үнэхээр те бүр айгүй ингээд цохлоод тэгээ мөрөөдөлт болоод тэгээ амдрья гэж уриалж ин тэг чадахгүй бол бурхнаас гуугаад тэгээ мөрөөдөл бидэнд өгөгднөө гэж хэлмээр байна. Ам залуучууд та өсөр үеийнхэндээ хандаж хэлмээр байгаа зүйл нь та чаднаа, бид нар чадна. Бид нараас эхлэх болно. Тэгээд магадгүй өнөөдөр та хүрмээр байгаа, очимоор байгаа тэр зүйлээ алдсан байгаа нэгэн байвал та дахиад одоо яг одоо энэ цагт та буцаад оролдож үзээрэй гэж хэлмээрэн. Тэгээд заавалчгүй тэр зүйлээ арт талд нь гарсан байх болно. Тэр мөрөөдөлтөд хүрэх болно. Мөрөөдөлтөд хүрсний дараагаар илүү тэр давуу зүйлүүдийг тэр цаашаа өөр яаж өргөжүүлэхээ гэдэг замууд нь харагданаа. Тэгээд чадна гэж хэлмээрэн. Бид нар чадах болно. Та чадах болно. Тийм. Хэрвээ ертөнцийн өвсч үнэхээр тэр алсын харааг өгөө тэр мөрөөдлийг өгсөн бол түүний хойноос үнэхээр яваарай. Тэгээд хамгийн гол зүйлүүд бол ээж аавд биднээс юм мөрөөдлийг хүртэл худалдаж авдаг. Харин хэрвээ энэ ээж аавын хүсэл биш ертөнцийн эзний хүсэл юу вэ гэдгийг та нар бүгдээрээ хараад үнэхээр чиний мөрөөдж байгаа тэр зүйл чинь чиний үнэхээр чамд тэр зүйлийг ертөнцийн эзэн өгсөн бол түүнийг баттай дагараа л гэж хэлмээр энэ. Одоо залуучуудын талаар ярих юм бол одоо нэвтрүүлгийн манд зүгээр хөрөхгүй байна. Бас ямарсан танааны телевиз нэвтрүүлгээс ийм нэвтрүүлэг хийгээд бидний дуу хоолойг сонсоод бас залуучуудын дуу хоолойг сонсоод ингэж хийж байгаа юм хэрэг миний хувьд бас их баяртай байна. Тэгээд бас цааш цаашдаа нэлээ энэ талаар нэлээ нэвтрүүлэг хийх хэрэгтэй тийм ээ. Тэгээд миний хувьд хэлэхэд аав ээжүүдээ хүүхдүүдээ их сонсоорой. Сонсныхаа дагуу хүүхдүүдийнхээ хөвчилж ярилцаарай. Хүүхдүүдээ урамшуулаарай. Тэдрийг заагаарай. Хэлмээр. Тэгэд библ дээр нэг үг байдаг тийм сургаалдаг. 22-ийн 6 дээр. Хүүхдүүдээ замнах ёстой замаар нь хүүхдүүдээ замнуулаа. Тэгвэл тэд хөтлөн настай болсон ч гэсэн түүнийг мартахгүй гэж хэлдэг. Энд дотор аав ээжийн хариуцлага, гэр бүлийн хариуцлага маш их байгаа шүү гэж хэлмээр. Тэгэд үнэхээр тэрийг хийж чадах юм бол яг энэ залуу наснд нь хийж чадах юм бол бид нар хүүхдүүдийн амьдралд маш их үн цэнтэй хөрөнгө үрийг суулгаж яана л гэж хэлмээр. Бидний өнөөдрийн нэвтрүүлгийг үзэн суугаад танд ямар нэгэн мөрөөдөх хүсэл төрсэн байхаа гэж бид итгэж байна. Залуучуудаа бүгдээрээ хамт Монголынхон төлөө, дэлхийн төлөө хамтдаа мөрөөдцгөө. Мөрөөдөж байгаа мөрөөдөл болгон дээр эзний нэгүсэл хамт байх болтгоо гэж юрөөмөр байна. Дараагийнхаа нэвтрүүлгээр дахин уулзлаа баяртай үзэгчтэй.